Сайн мэсэн оо филоп аппыг үзүүлж байна. Бидний хоёр дахь цовруул ярилцлага танд өргөд бэлэн болоод байна. Тэгэд энэ цовруул ярилцлагын туршид тантай хамт байх хүн бол Монгол Улсын Их Сургуулийн Философи Шашин Судлалын Тэнхмийн багш, Эдвард Лорандийн Их Сургуулийн Философи Институтын Логикийн Тэнхмийн докторант Бүжил Хам гэх хүн байна маа. Сайн мэнэ Бүжил Хам гэшээ. Сайн мэнэ оо энэ өдөр мэндийг үргэ. За танд ч гэсэн энэ өдөр мэндийг үргэ. За тэгэхээр багшаа өнөөдрийн сэдв маань тэгээд маш удирдахл маягийн байна гэж хоёлоо ярьсан байгаа. Тэгээд хилний тухай философийн талаар ерөнхийдөө тийм ээ. Тэгэхээр ихний асуулт тэр би таныг яг дэлгэрүүлж ярихдаа хэр зэрэг гүнзгий орохыг мэдэхгүй байна л да. Гэхдээ ерхий ингэ тавьчих. Хилний тухай философи гэж юу юм бэ багшаа? За хилний тухай философи бол философийн хүрээнд хамаардаг тодорхой бранчуудын нэг ба. За хилний тухай философиг бол зарим судлаачид бол аналитик философийн нэг хэллэг гэж ойлгож тайлбарлах явдал байдаг. За нэгэсэл тодорхой байгаа бах үндсэндээ бол хилэнд холбогдох асуудлуудыг авч үзэж ярьдаг философийн чиглэл гэж ойлгож байна. А энэ нэг асуудал тулгардаг яадаг вэ гэхээр одоо философи бол бараг өөрөө бүх зүйлийн тухай авч үзэж ярьдаг. За хилч гэсэн нь үүнтэй адилхан амьдралын бүхий л үйл ажиллагаанд хил өргөнөөр оролцож явдаг. Тийм учраас альва философичд үе үеийн философичд бүгдээрээ дандаа их бах хэмжээгээр хилний тухай авч үзэж ярьж энэ тухай эргэцүүлсэн байдаг. Тийм учраас хилний тухай философийг бид нэр ойлгож ярихад өргөн хийгээд явцгаа гэдэг хоёр утга гарч ирэхээс өөр аргагүй байдаг. За өргөн утгаар навж үзвэл эртнээс илүүгээ хүртэл хилний тухай асуудлыг тавьж түүн тодорхой хариултыг өгж үндэслэл дэвшүүлж гэсэр ирсэн бүх философичдыг бол хилний тухай философийн оролцож явсан энд яхав гэхлээр гар бие оролцсон гэж хэлж болдог. За зэрэгээрээ явцсан утгаараа буюу одоо яг академик сургалтанд хэрэгэлдэг, за дахиад англи хэлтэй орнуудад байдаг тэр утгаараа бол хилний тухай философийг аналитик философиос эхлэлтэй, за яг утга болон референтийн хоорондын харилцааны утгыг эхлснээс одоо эхэлдэг тэр одоо философитыг, за тэгээд тэр нэг онцгой өөртөө гэсэн уламжлалтаа тодорхой байнга давтагддаг хэд хэдэн зохиогчдоо, хэд хэдэн төлөөлөгчдөө тэр нэг одоо чиглэл гэж ойлгож болно. Цугаар нь бол за энд нэрлэсэн референт гэдэг бол сонсогчдын хувьд бол шинэ үг байх гэж бодож байна. За референтийг айгуу тийм бүдүүлгээр буюу энгийнээр хэлэхэд юу гэж ойлгож болох вэ гэхээр энэ бол одоо бидний үгээр буюу нэгэлтгээр бол нэрээр ямар нэг юм тэмдэглэдэгтэй. За тэгэхээр нэр нь цаана байгаа объектийг, тэр эд зүйлийг, тэр юмыг мань өөрийг нь бол референт гэж хэлний тухай философи бол хэлдэг. За сайн нэрлсэн энэ утга чанар гэдгийг бол юу гэх вэ гэхээр тэнд бидний энэ оноож байгаа өөрсдийн маань тэр тайлбаруудыг бол хэлж болно гэж хэлбэл энэ гэхдээ маш нэг ерөнхий тайлбар гэдэг болохоор цаашлаад яг онлын хүрээнд яв энэ нэлээд тийм бүтэцтэн хаана хин яж байгаа цаа хамаарад бол солигдоод явдаг. За тэгэхээр өргөн утгаас эхлээд надад нэг юм асуулт төрж байна. Тэгэхээр явцсан утгаар хилний тухай философи анх үүсэхдээ тодорхой нэг юм хэсэг зохиогчдод гарч ирээд тэд нар нэг юм одоо философт жижиг нэг юм жижиг магадгүй томч байж магадгүй нэг юм хувьсгал хийгээд нэг юм зориг тавьж байгаа байх тийм ээ. Харин өргөн утгаар ерөнхийдөө хилийг тайлбарлаж ирсэн философчдоос одоо нэг тийм тодорхой хандлагуудаас явцсан утгаар ингэж ярихад тэр эхэлж байгаа анхны зохиогчд яг юуг нь авсан байдсан бол жишээ нь одоо нөгөө Декарт бол өргөн утгаар ярих үед бид нар хилэн тийм ээ. Хилийг тоолол гэж ярьж байгаа ч юм уу. Тэнгүүд энэ магадгүй та нэг дэлгэрүүлэх бах л та төгс хилний асуудалтай холбогдож болох ч юм уу. Би сайн мэдэхгүй байна. Тэгээд та энэ тухай нэг тодруулж өгөөч. За ерөнхийдөө бол илүү тийм зохицтой ашиглах
Нэг томьёоны хувьд бол нөгөө хэлний тухай сонгодог болон сонгодог биш философи гэж бас төгөөр хоёр хувааж авч үзсэн тийм үг хандлага байдаг. За тэгээд яг энэгээр наад цэцэх юм бол энэ одоо явц утга маань өөрөө хэлний тухай сонгодог биш философи руугаа хамаарч ордог байгаа. Өргөн утгын хувьд бол өргөн утгаараа бол энэ бол аль нэг зүйл багтаж явж штэ. Тэр сонгодог хэлний тухай сонгодог биш философийн фрэнд одоо хэлийг авч үзэж байгаа тайлбар арга зүй маань нэлээд өөр. За тэгээд өөр байдаг болохоор шууд одоо яг энэ хүний санаа энд тод гараад ирж байна гэж хэлэхэд бол нэлээд төвөгтэй. Гэтэл мэдээж энэ бол генологийн уламжлалууд бол гарч ирдэг. За даа хаяад л юу гэдэг нь одоо бидний мэдж байгаа бидний гэж хэлний тухай философик сонирхон судалдаг хүн болгоны хувьд хамгийн түгээмэл Готлоб Фрейге гэдэг Германы философийн хүн байдаг. За энэ Готлоб Фрейге өөрийнх нь анхны тавьсан зорилго бол яасан бэ гэхээр яг математик байдаг. Тэгээ одоо ингэж хоёр өөр илэрхийлэлээр нэг юм тэмдэглэдэг. Тэр тэмдэглэгээний тэр нөхцөл байдлын тухай асуудлыг авч үзээд одоо бол Фрейгегийн тэр пазл гэдгээр айгүй алдартай. Энэ Фрейгегийн пазлыг тавьж эхэлсэн байна. Тэгээд энийг тавиад эхэлсэн энэ Фрейгегийн танаанд анхдагч санаа өгжсэн хүн хин бэ? Фрейгег одоо Фрейге одоо хиний залгамжлагч вэ гэж хаагаад үзвэл жишээ нь Лебниц руу яваад орж болж байгаа. За тэгмүүд Лебниц бол тийм зохиомл хийлийг те ингэж одоо хүний бодлыг өөрийг нь томьёололд оруулах програмын ажилла хийсэн хүмүүс аач гэдэг юм уу те. Тэр ийм одоо хоорондын холбоонуудыг бид нар олж болно. За тэгээд дахиад жишээ нь Кант ярьдаг. За Кант бол мэдээж аналитик философт бол маш хамаатай хүн. Тийм учраас одоо Кант ярьдаг тэр аналитик синтетик гэдэг англи бол одоо ч гэсэндээ 30 төгөлдрөнд хэлний тухай завд хэрэглэгдэж штэ энэ аналитик гэдгийг тийм ингээд зайлшгүй гэдэг метафизик ойлголттой хооронд нь холбож ирээд ухааны тухай асуудлыг тайлбарласан Кэпке гэдэг маш алдартай тохиолдол байгаа хэмжилтнэр бол ярьж болж байна. Тэгэхээр одоо сай болохоор түүхийн хувьд ингээд зарим холбоосыг та дурдлаа тийм. Тэгэхээр одоо дээрээс нь ярьсан одоо дотроос нь нэг юм асуулт гарах гэж үзье. Тэгэхээр хилний тухай философичд гэж нэрлэгддэг хүмүүс байгаа. Гэхдээ эдгээр болохоор та сая хүлээлт одоо аналитик философичд гэдэг. Тэгэхээр одоо сонсож байгаа хүмүүс бас сайн мэдэхгүй байж магадгүй. Тэгэхээр аналитик континентал гэж одоо хоёр төрлийн хоёр юм философичдын лагер байна тийм. Тэр дундаа одоо хилний гэдэг ярингууд аналитик гэдээ ярьж байна. Тэгвэл континентал нь хилийг ярьдаггүй юм байх та гэж гайхаж байгаа хүмүүс бас ээж магадгүй. Тэгэхээр тэр тухай та жоохон одоо тодорхойлго бас ялгааг нь гаргаж өгөх болох уу? Мэдээж байгаа. Тэгээд континентал буюу их газрын философийн уламжлал бол мэдээж хилний тухай асуудлыг ярьдаг. За дараа хайрын континентал ярьдаг. За яг шууд гол асуудал руу өгч орохоос өмнө эхлээд за энэ аналитик уламжлал нь ямар учиртай, континентал уламжлал нь ямар учиртай бэ гэдгийг хуваасан нь бол зүйтэй ба. За тодорхой утгаар бол за энэ үг жоо тайлбар бол бас дахиад мэдээж нэлээд бүдүүмч оо бүдүүн ерөнхий тайм гэдгийг анхаараа. За аналитик уламжлалыг бол Британы философч Колин Маккин бол их гоёор хэлсэн байдаг. Юу хэлж байгаа хэрэг аналитик уламжлал бол шашнаас илүү шинжлэх ухаантай төстөө, шүлгийнээс илүү математиктай төхөв. Гэхдээ математикч биш, шинжлэх ухаанч биш, философтой гэж хэлдэг. За нэрдэг албатоор энэ бол аналитик философ бол анализ буюу тэр нэг задлан шинжлэх төр үйл ажиллагааг бол маш өргөнөөр хийдэг. Бодол, хэл, мэдлэг, лог, оюун санаа зэрэг тийм тусгай нэг нэг сэдвүүдийг авч үзээд тэр асуудлуудаа анализ хийгээд улмаар яадаг вэ гэхээр аль нэг тийм асуудлыг шийдэх гэсэн зорилго тавиад за тэр шийдвэрлэхдээ болох тийм энгийн ерөнхий хүрээнд биш тодорхой бүр нарийн чанд нэг утгатай хариулт өгөхийг илхэмлэлээр ирсэн нэг философийн хөдөлгөөн одоо бол юу гэхээр философийн хев маяг гэж ойлгож болно. За
Аналитик энэ уламжлал бол хаанаас хинээс эхэлсэлтэй вэ гэдэг дээр бол философийн төгсчдөр бол нэлээд маргаанууд гардаг. Гэхдээ яхаа аргагүй хамгийн эхлэх зүйг хинээс хайх вэ гэвэл дахиад л Готлоб Фрейге болон одоо түүнтэй мөр зэрэгцээ ажиллаж байсан түүний одоо залгамжлагч нар болох Тервенийн дугуйлангийнхан дахиад Бертранд Рассел зэрэг хүмүүсийг бол хүмүүсгүйгээр бол аналитик уламжлал бол төсөөлхий аргагүй. За эсрэгээрээ яасан бэ гэхээр энэ континентал буюу их газрын философи бид нэр тавь бол нэлээд хожуу 20-р зууны 20-р хагас хэрэглэг мэдлэгсэн байдаг. За англи хэл философичууд яг энэ аналитик хөдөлгөөнд үл хамааж байгаа сэтгэгчдийг ялгаж нэвтлэхийн тулд континентал буюу их газрын философи уламжлал гэж хэрэглэж ирсэн. За энд бол Германы идеалистууд, за бидний мэддэг финологчууд, экзистенциалистууд, герменевтикийн структуралистууд, постструктуралистууд, психоаналистууд, за дахиад постмодернист философийн хэв маяг гэдэг бүгд багтдаг. Философиуд нь юугаараа тийм онцлог түгээмэл вэ гэхээр ерөнхийдөө бол түгээмэл байдлыг бол яг тийм төсөөлөл байдлаар нь авч үзэх юм бол нэгдүгээрт бол агүй тийм антисцентист байр суурь, за өөрөөрөлдөл нэгдүгээрт бол тухайд бол бишээ. Үнчин болгон өөр өөртэйг гэсэн одоо өөр нэгсэн үүрэгтэй түүнийхээ дагуу байдаг мэдлэгийн тийм мэдлэгт бол тийм иерарх зарчим бол заавар байх шаардлагатай бишээ гэж үздэг. За нөгөө одоо тэр хувь хүний ёс суртахууны ус төрийн асуудлуудад их анхаарлаа хандуулдаг хүмүүнлийн салбар урлаг утга цохолд бол ихтэй байдаг тэр талбар гэж хэлж тэг мэдээж юу гэдгийг чинь аналитик бач улс төрийн тухай ярьж болохгүй континентал философич зэрэгээр шал нарийн байдлыг илэрхийлдэг одоо эрэлхийлдэггүй гэж хэлж болохгүй. За континентал философичдаас одоо энэ дуудагч байгаа нэг одоо континентал философич багтдаг энэ нүдээс харахад дор хаяад л чинь феноменологчдоос аваад үзэхэд дэлхийн тухай асуудлыг маш тийм гоёар ярьдаг. Хэл бол ахуйн сууц гэж томьёолдог. Нэгж болно. За дахиад гернетикийнхэн бол ойлгох ба тайлбарлах тухай асуудлыг ярьдаг учраас ус үсээг үхэлтэй холбогддог. За структуралист, за сосиур бол яг тэр өөрөөр хэл шинжээч хүн байгаа. Энэ бол яг ингээд юм семиотикийн онолыг үндэслэн за дахиад яг нэг хэлийг авч үздэг тэр нэг бас их тийм өөр хандлагыг гаргаж ирж энэ цаашаа нэ пост структуралистуд нөлөөлсөн хүмүүс байгаа. Пост модернистуудаас ч гэсэн яг энэ хэл за дахиад энэ хэлхүүн тухай асуудлууд ярьдаг хэл тэмдгийн хоорондын харилцааны асуудлыг бол ярьдаг хүмүүс бол байдаг. Барт бай, Фуко байна. За дахиад Бодриар байна гих мэтчилэн. Гэхдээ энэ гэхээр тодорхой утгаар бол 100% нилээд ялгаатай. Дахиад юу гэдгийг чинь аналитик философи аналитик философийн хувьд бол энэ хэл ертөнцийн хоорондын харилцааны асуудал дээр энэ үнний тухай асуудлыг бол нэлээд чухалчилж бүр их тийм чухал байр суурьтаар авч үзэж ярьж байгаа бол континентал философийн хувьд бол үнний тухай асуудал дээр бол үннээс илүүтэй бараг илүү тийм үнлэмжийн тухай асуудал дээр үнний аргаас эрэлхийлхийг бол өөрийг нь тэгээд дахиад тийм гэдэг нь логоцентрист байдлыг бол өөрийг нь шүүмжилсэн байдаг зэрэгээр бол ялгаанууд нь бол гараад ирдэг өгч байгаа хариултуудаас нь. Дахиад сүүлийн үед бол яг энэ аналитик философи, континентал философи хоёр бол бас их тийм тод том руу ялгархаа болсон гэдэг бол Америкийн философич Брайан Лайтрин тийм энэ хоёр уламжлалын хооронд бол арга зүйн тод ялгаа байхаа болсон зэрэг тийм тайлбараас бол харж болно. Гэхдээ энэ ялгалт бол үн цэнгүү утга учиргүй гэсэн үг бол биш. Бид нарын хувьд хэнийг ярьж байгаа вэ? Хаана ямар асуудлыг ярьж байгаа гэдгийг дор хаяад онцлоход бол энэ ялгаа энэ хуваалт бол одоо ч гэсэн хэрэглэгцээр байдаг. Тэгэхээр энэ хуваалт болохоор газар зүүн онцлог одоо хаанаас гаралтай хүн бэ гэдгээр нь бол хийсэн хуваалт бол биш байх нь тийм. Ерөнхийдөө бол яг газар зүүн онцлогийн хувьд бол бид нар жишээ нь ярьж болно л да. Яг тэр чинь аналитик уламжлал бол уул нь бол герман сэтгэл тийм. Манай фрэгштэй тий. Гэхдээ вен буулангийн гэсэндээ ингээд агч зүг ярьдаг. Гэхдээ аналитик уламжлал хаана хүч авч хаана илүү тийм авч авсан бэ гэхээр англи хэлтэй орнуудад байдаг. Ерөнхийдөө энэ бол ингээд англи хэлтэй орнуудад за одоо тэр англид төвлөрч байгаа тэнцээс Америк руу явах, Америк руу за дараа ингээд Австрал руу гэдэг ингээд шилжээ явсан англи хэлтэй орнуудын философт гэж болно. Тодорхой утгаараа би бол нэг профессороос
Тэгээ philosophy of language ч юм бол ерөөсөө англи хэлний судалт шүү дээ. Чи одоо жишээ нь Витгенштейн уурлаа гэж германаар унших нь хэрэгтэй. Гэтэл чи англиар нь илүү сайн ойлгоход илүү хэрэгтэй гэдэг тайлбар бол сонсч байсан. А эсвэргээр philosophy судалтыг харах юм бол бид бол эндээс бол хэвээр тэгээ Францчуудыг бол харж болно. Дахиад психоаналистууд гэдэг ихээр нөгөө Австра харж болно, Германаа харж болно гэдэг ч юм. Гэр энэ бол өөртөө бараг үлдсэн нь байгаа хгүй. Гадарчин хуваалт байхгүй гэж хэлчих болохгүй, хэлэхгүй болохгүй, хэлэхгүй байж болохгүй гэсэн айдал юм да. За. Тэгвэл одоо энэ хилний тухай философи гэд ярьж байгаа. Тэгэхээр хилний тухай философи гэж нэг юм байна. Тэгээд магадгүй зарим сонсон баг хэл шинжлэлийн тухай философи гэж байна. Бид нар юугаар ярилгах юм бол? За, дурдсанчлан бидний тухай философи бол аналитик философитой шууд холбогддог бол хэл шинжлэлийн тухай философи бол өөрөө шинжлэх ухааны философийн нэг салбар. Өөрөөр хэлбэл энэ бол хэл шинжлэл гэдэг маань өөрөө юу вэ? Тэ гэдэг асуудлыг ярьдаг. Хэл шинжлэлийн одоо үндсэн зорилго нь юу юм? Ямар зорилгыг тавьж ажиллах ёстой вэ? Судалгааны одоо тэр судалт хүн юу байх ёстой вэ? Онлоо яаж хэлбэржүүлэх ёстой вэ? Онл нь ямар тохиолдолд энийг бид нар хэл шинжлэлийн онл гэж үзэх юм гэнэ? Ерөнхий асуултуудыг асуухаас эхлүүлээд дахиад одоо мэдхүү болон гүйдэхүү хоёрын хоорондын ялгаа юу байдгийг хэлэнд яаж суралцдгийг мэдчилэн гээд юм. Яг хэл шинжлэлтэй өөртөө холбоотой тийм наривчлах асуултуудыг асуудаг. Тодорхой утгаараа зарим асуултууд нь бол хэлний тухай философитой бол давхцдаг. Гэхдээ хэлний тухай философи бас ондоо яг тэр хэл шинжлэл гэдэг тэр мэдлэгийн салбарын өөрийнх нь тухай философи гэж хэлж болно. Тэгэхээр энийг ээлийн тайлбар зурх юм бол бодтой бид бол огтлцож байгаагаар зурж болно. Энэ хоёр бол гэхдээ давхцж байгаа биш, нэг биш ээ. Яг нэг ойлголтууд бол биш ээ гэж алах нь зүйтэй. За, хэл шинжлэлийн тухай философи бол тийм зүйлийг асуудаг юм. Хэлний тухай философи ерхий яг гол гол ямар ямар асуудалтай хүнддэг юм бол? За, үндсэн асуултыг бол багцлаад хэлвэл ерөнхийдөө хоёр асуултыг л асуудаг гэж хэлж болох гээд байгаа. Таны бол юу гэхээр хэл болон сэтгэн хоорондын харилцаа, за дахиад хэл болон ертөнцийн хоорондын харилцаа. Өөрөөр хэлбэл ертөнцийг одоо хэл хэрхэн илэрхийлж байгаа вэ гэдэг асуултыг асууж байна гэж хэлж болно. За, интернетээсээ илүү гүнзгийрээ хэлэхэд гэлээр нүү төрөн төрцөнчлэн утгын тухай асуудал руу яж ирдэг. Ерөөсө хэлний тухай философийн бүр ингээд цөмд нь байдаг асуудал л ерөөсөө утгын асуудал утгыг утга гэдгийг бид нэр юу гэж ойлгох вэ? Окей, энэ бол анх асуудал айгуу тийм оо ямар амархан бараг дээр мисс асуулт бай гэж хэлж болно. Гэтэл яа гэхээр бид нэр хэрэглээний явцад тухайн үгэнд айгуу тийм ач хэлэл та тохиолдол байдаг. Тэгэхээр чинь тал бичгүүдээр байгаа утгагүй шүү дээ. Аа. Алим гэж хэлсэн байлаа. Тал бичгүүдээр харангуй залим гэдэг бол тийм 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 кимс хэлнэ гэдэг. Энэ тал бичгийн тайлбарыг бол ерөнхийдөө утга зүй хэл шинжлэлээс утга зүй буюу семантик бол судлаа авчиж байгаа. Тэгэхээр энэ бол семантик ялгаа. Семантиктэй холбоотой. Гэхдээ юугаар ялгаатай байвал окей. Гэтэл чинь тодорхой нэгэн хэрэглэгч тухайн жишээн дээр яаж хэрэглэх вэ? За, тэгэхээр утга гэдэг чинь ерөөсөө тэр цаан тэмдэглэгдэж байгаа юм юмыгаас илэрхийлээд байгаа мó гэдэг асуулт гараад ирж байгаа. Өөрөөр хэлбэл түрүүн нэг ярьсан рефренд шүү дээ. Рефренд гэдэг нь ачлахнаар утгыг бид нэр өдөрт амьдралдаа ойлгодог. За, гэтэл өөрингийн за нөө фрегер юм нарж ирж байна. Өөрингийн өчийн глан гэдэг хоёр өөр илэрхийлэл байна. Энэ хоёр өөр илэрхийлэл яадаг вэ? Хоёулаа цаана нэг Венус Эй тэмдэг. Итэл цаан дөрөв хоёулаа хоёр өөр шинж чанар гэсэн үг. Хоёр өөр шинж чанар хоёулаа нэг юм тэмдэглээд байгаа бол яаж ингэж энэ хоёр ижилхэн байгаа даа ёо гэдэг асуултууд гараад ирнэ. Тэгээд энэ хоёр тэр адилхан асуудал гараад ирнэ. Гэтэл дараа ял сансад өөрийн гэгээ гэхээр яг давсэл холбоотой юм байна. Үчийн бүрийг гэхээр оройтой холбоотой юм байна гэдэг юм хоёр өөр гэдэг санаа гараад ирлээ шүү дээ. Гэтэл тэр утга маань цаана тэмдэглэж байгаа юмыгаас илэрхийлж байгаа гэдэг бол ерөөсөө нэг л шинжтэй байгаа л өө ангараг уучлаарай суур гарил байна. Тэгэл хэрэл байгаа учраас энэ бол ямарч асуудал алга байна гэж хэлэх гэтэл энд нэг тийм төвөгтэй байдал гараад ирчихэ. За, энэ төвөгтэй байдлыг жишээ нь олж хараад л яд гэхээр фрэг бол
дахиад нэг тийм нэмэлт тайлбаргаар зааж ич утга чанар гэдгээр асуулгаад яг тайлбар чинь их мэдлэг юм. Тэгэхээр яг миний хэлгээд байгаа санаа бол юу гэхээр яг энэ хэрэглээний явцад энэ хэлний илэрхийлүүд маань яг энэ утгыг бол илэрхийлж явцтай бол ерөөсөө утга бол өөрөө яг уу тэлэрээ яг тэр цаанаа тэмдэглэж байгаа мэйг шууд хилдэг тогтсон идэвш байна гэдгээс асуудал гарч ирж байгаа. Тэгээд тогтсон цаа яах вэ? Би энэ хоёр өөр юм ярьж ийж юм яаж мэдхвэ гэдэг асуудал гараад ирнэ. Тэгмээд энэ дээр үг тайлбар яах вэ? Нэмэгдээд ирнэ гэх мэтлэн гэр. За дахиад энэ дараагийн бүлэг энд яригддаг асуудлууд бол юу гэхээр ерөөсөө анаасны дээр энэ тухайн асуудлууд бас гараад ирдэг. За гэхдээ энэ дагаа нэг анаасны гэдэг бол логтойгоо холбогдоод ирж байгаа учраас бидний нэг хэлээр ядгийг бас нэр гэдэг бол бас нэлээд онд тайлбаруудыг онд гараад байгаа. Өөрөөр хэлэх юм зарим тохиолдолд бол яг гэртээ адилхан тийм ингээд том үсгээр хэлдэг бол энийг бол бид анаасны гэж ойлгоно гэж хэлээд анаасны нэрийн утгын тухайн асуудлыг энэ талбаруудад тайлбаруудаа өгөөд явдаг бол зарим жишээ нь расэл зэрэг нөхдүүд бол яг тийм яж хуурмаг анаасны нэр за тэгээд яг жихэн анаасны нэр гэдэг тийм хоёр оо ялгаа яг логикийн үүднээсээ гаргаж өгөө тайлбар өгөө явдаг ч гэдэг юм уу тийм хүүд гэх мэт ялгааны барьж ирдэг. За дахиад хэсэг хэлэх эх илэрхийлж байгаа вэ гэдэг тайлбар маань метафорын тухай асуудалтай холбогдоод ирдэг. Тэнгүүд энд яригдах нэг метафор гэдэг маань аюу тийм яг эндээс л их тийм гоё юм харагдана. Яг гол метафорын тухай асуудал бол нэлээд сүүл үеийн рүүгээ хэл шинжлэлийн тухай хэл уучлаарай хэлний тухай философийн асуудал болж орж ирсэн. Тэнгүүд энэ метафор бол бүрдэн нэг их газрын тийм энэ постмодернист постструктуралистүүдийн хувьд бол аль эдийнээ танил за дахиад а бусад талбарт дээр ч гэсэн яг холбоотой сэдв болно гэх юм ингээд хэлний тухай философиор ирж байгаа гэдгээр энэ нөгөө нэг мэдлийн талбарын хамаарч гэж нийлж нийцж байгаа вэ гэдэг маань энэ бол харагдаад гэлж байгаа маа. Тэр одоо ерөөдөө сүүлийн илүү тодруулсан нэгэн тод ингээд гүнзгий орсон юм чинь. Одоо болохоор энэс хашаа үргэлжлүүл сонсох хүмүүс нь энэ тухай тодорхой мэдлэгтэй хүмүүс авах гэж бодоод ийм асуултыг тавьж байгаа. Хилний тухай философи их үедээ би яг хаанаас уншсан санахгүй байна. Гэхдээ нэг иймэрхүү хөгжөөлттэй гэх юм уу нэг юм байхгүй. Хилний тухай философор философор одоо дагнж байгаа философч бас одоо та ихэвчлэн юу уншдаг вэ гэж асуухад тэр юм болохоор одоо би бараг унших шаардлагагүй ерөөдөө надад одоо үзэг цаас байх л болоо гэж хариулж исэн байгаа байхгүй. Гэтэл одоо сүүлд тэрнээс 20 30 жилийн дараа одоо 1980-ад онд руу дөхөод ирэхээр энэ чиглэлийн философич бас болохоор ингэж асуухад одоо хаанаас ч асуусан яг иймэр дахин тэр өмнө хэлсэн шиг тийм хариулт сонсохгүй гэж. Тэгэхээр ерөн одоо хэлний тухай философичд анхны зохиогч нь яг ямар ямар салбраас гарсан хүмүүс байдیں۔ Тухай үед өөрсдөө одоо хэлний тухай философи гэдэг юу гэж ойлгодог байсан юм? Тэгээд түүхэн явцад явж хагаад дараагийн шин зохиогч нь болохоор ямар салбраас гарсан хүмүүс байдیں۔ Тэгээд тэд нар болохоор яг юу гэж ойлгоод энд нэг тодорхой ялгаа байна уу гэж. Та ер нь их гоё хэлсэн гэж хэлж болох ус асуулт байна. За ерөнхийдөө бол ингээд аваад үзвэл би бол баг энэ бол ихтэй яг хувийн нүгэлттэй. Готлоб Фрейгег бол яг цэвэр Энэ юм бол ерөөсөө математикч, логикч, тэтгэхүүд сэтгэлгээтэй хүн байсан. Тэгээд нөгөө нэг метр математикч хүнийхээ утгаараа тэр нөгөө identity-ийн тухай асуудал бол математик логикт нэлээд чухал байдаг. Тэр identity буюу монгол хэл рүү ажилсэл гэж нэрлэдэг. Тэрний талыг шийдэж гэж явж байгаа. Тэр асуудал нь бүгд математик болгож байгаа тэр асуудлуудыг, тэр математиктай хэллэгүүдийн асуудлууд яаж явж байгааг хэлний тухай философи өвөг зүг болсон юм болов уу гэж хардаг. За дахиад энэ хүндээ баян цуг яригддаг. За тэгээд нэг салбарт нэг лагерт хамаарахдаг гэрний харилцан биенийн тийм гайхалтай шинжүүдийн өгсөөрсөн Бертран Рассел гэдэг хүн бол мөн л бас математикч логикч байдаг. За тэгээд бусад хүмүүсээс илүү ялгаатай Расселиг аваад үзэхэд аюул Ирэхтэн математикч байр сууриас өгүүлэлүүдэд бичдэг өгүүлэлүүдийг уншихад чамд хэрвээ нэгдүгээр ермийн логикийн тухай мэдлэг байхгүй бол өгүүлэлгийг нь ойлгоход тун хэцүү байгаа байдал.
маш тодор харагддаг тийм хүн байгаа. За дахиад Карнап гээд аваад үзүүд чинь Карнап Рудольф Карнап бол чинь Венийн дугуйлангийн төлөөлөгч дахиад одоо тэр шинжлэх ухааны философос гэдэг үгээр энэ философи орч зүүн байдаг. За дүнчлэн бид нар одоо жишээ нь Квайныг аваад үзүүд Квайн бол маш алдартай гэж шинжлэх ухааны философч байгаа. Гэхмэчлэн ер нь математик, логик, шинжлэх ухааны философи суурьтай хүмүүс бол их үеийн төлөөлөгчд байна гэд чарч болно. За Айзенда Айзенгийн хэлсэн шиг 1900-аад оны эхүү үед мод байж байгаад 1960-аад онд төлөв алдсан гэдэг нь хэлний философи дараа дараагийн хөгжлийн үйл явцад бол бид нэр их тийм өөр хүмүүсийг олж харж болно. Одоо тодорхой утгаараа хэл шинжлээс хэлний тухай философи руу орж ирж байгаа. Хэл шинжлэлийн маш их тийм өргөн мэдлэгтэй одоо саяхан үед болсон Делеф Фара гэдэг юмтэй байна. За дахиад метафизикээс наашаа гарч ирж байгаа Крисе гэдэг хүн байна. Тодорхой утгаараа мөн л гэхдээ модал логик руу маш их яригддаг Крипке байна. За дахиад оюун санааны тухай философи, нийгмийн тухай философиг энэ тухай философитой ослуулж хэрэглэдэг бол одоо ослуулж яг гэхэл судалгааны ажилладаг Сёрл зэрэг хүмүүс байна. Ингээд үйл явц найрлах тусам хатуу чанд логч зо илүүтэйгээр ерөнхийдөө те ингээд өөр талбарууд руу илүү тийм метафизик руу орж ирж байгаа. Дахиад хэл шинжлэлийн философи хэл шинжил рүү орж ирж байгаа. Бүгд дахиад когнитив шинжлэх ухаантай яд үүгээр зэрэгцэл судалгаа хийдэг тийм судалгаа бол тийм байгааг бол бид нар олж харж болно. За тэгээд Дайкон модыг одоогийн сүүлийн үеийн нөхцөл байдлыг бол их гоёор хэлсэн нь юу гэсэн бэ гэвэл за 1880 оноос хойш бол энэ хэлний тухай философичдын зарим нь бол оюун санааны философи орлоо гэж яхан аргагүйгаасаа орчин үеийн аналитик философиг бол оюун санааны философи гэж болчихсон учраас бол ойлгомжтой. За зарим нь бол яг ингээд хэл болон бодит байдлын хоорондын тухай асуудлыг бол метафизик судлаг бол хийх болж байгаа метафизик руу илүү орхолж байгаа гэж байгаа. Жишээ нь энэ дээр бол бид нэг их тоолдолт нэр нь хаана нэгтэй эзэнийг нэг цагт гарч ирсэн Саймон Блэкборн нэрнийг бол бид нар хэлж болно. За лайкэн болсон тий бусад хүмүүс бол шинэ яаж байгаа гэхээр илүү тэр хэлний механизм хэлний үзэгдлүүд бол яг энэ хэлний тухай философийн үндсэн одоо сэдвүүд юм аа гэж үзээд яг энэ бол асуудлаа анхаарлаа төвлөрүүлж ажиллаж байгаа бас хүмүүс бол байгаа. Лайкн өөрөө байна, Джон Хилл байна, за түрүү Фараман байна, дахиад Бахч гэдэг юм уу те ийм хүмүүс бол байгаа. За тэгээд нэг хүмүүс бол түрүү миний дурдсан жишээ нь метафорын тухай асуудлыг, за хэлхүүлс тухай асуудлыг, за тэгээд семантик болон грамматик асуудлууд их юм уу те ингэж авч үзэж ярьж энэ бол үеийн хэлний тухай философийн гол асуудлууд юм а гэж үзэж байгаа гэж хэлж болно. Тэгээд гэхдээ юм бол яг нэг үе бол хэлний тухай философи модноос гарлаа гэдэг спекулятив байдал бол харагдаж байсан. Гэхдээ яг одоо энд ингэж харахад бол энэ бол илүү тийм хүрээгээд хэлж байгаа сонирхолтой асуудлууд руу орж байгаа. Дахиад зөв тийм өр өгөөжөө сүр байгаа тийм айгу амьд арга мэтгэлцээр дүүрэн энд тэнхэн аль нэгэн болон ямар нэгэн тийм ингээд тезис ажилла бичиж байгаа хүн энд бол дахиад автор болоод орж ирдэг энэ өөр нэг урцгалыг гаргаад ирдэг тийм амьд талбар бол байсаа байгаа гэж хэлж болно. Төгсвөлийн за тэгээд нэг миний бодлоор сансах хүмүүст их чухал нэг юм асуулт энэ чэнэс тавь. Хэлний тухай философиас одоо өнөөдөр cognitive science, neuroscience руу ингээд хүмүүс хавсар судалгаа хийгээд ингээд явдаг болж байна гэж ярьж байна тийм. Тэгэхээр хэлний тухай философийн ерөнхийдөө анхны зохиогчдын ч гэсэн харахад юм математик тэгээд заашлаад шинжлэх ухааны философитой бас холбогддог хүмүүс байгаа. Шинжлэх ухааны философи гэхдээ одоо нөгөө хатуу шинжлэх ухааныг ярьж байгаа шүү дээ, тийм. Тэнгүүд эргээд ер нь философичд ч ингээд хатуу шинжлэх ухаантай ингээд дандаа байнга зурлаад хүмүүс билүү гэдээ ингээд харахаар одоо
нэг өөр бусад философичд тийм цаана үлдсэн байгаа байхгүй тий. Та өмнө дурдсан л да. Одоо континентал гэд. Тэгтэл юу гэдэг юм хэрэг аргын хувьд яагаад ингэж чухал ялгарч ба хин гэдэг хүн одоо гаргаад философи одоо яг ингэж философтдаг байх ёстой. Яг ийм чанд байх ёстой. Шинжлэх ухааны мэдлэгийн үр дүнг ингэж ашигладаг байх ёстой гэж яг хин хаан яагаад иймэрхүү хандлагыг дэлгэрүүлж гаргаж ирсэн юм болов? За энэ бол яг түүхэн үгнээс тэндээс ингэж гэж би ер нь хараагүй. Гэхдээ үлсүүд бол яаж байгаа гэхээр доор хаяад гадж наанаас нэрийн утгын тухай асуудал дээр заанаас нэр бол юу өөрө тийм предикат утгатай гэдэг нэг тийм чиглэл байгаа байхгүй юу? За лечин аутцгийн хүмүүсийн хүмүүсийг одоо та юу гэдэг юм? Гэрэлч наад гэхээр юу гэсэн хүл тийм эмпирик датануудыг ашиглаж өөртөө үнэлгээг өвшүүлж тэрнийг ингээд тайлбар өгөх гэж байгаа байхгүй. Аа. Аа, яг үүгээр би ингээд Матушанский байна. За өнгөний нэр орчихсон Матушанский байна. За дахиад түрүү жил нөгөө энэ баах гэдэг нөхөрчин байна. Энэ хүмүүсийг ингээд харангууд яадаг вэ хэрэг бүгд түгээмлэр за энэ харта оноос нэрийг харта оноос нэр бол ерөөсөө л яд үгээр оноос нэр бол өөрө тийм субъект юм байна байдаг авч энд бол аарч тийм энийг бол бид нар предикат гэж яг үгээр ойлгож тах хэрэгтэй. Одоо хэрэг энийг хар гэж ирээд яг нөгөө нэг яж нөгөө хэл шинжлэлийн өөртөө ойлголтуудыг тайлбаруудыг дахиад англи хэлэнд энийг ингэж хэрэглэж гин орс хэлэнд ингэж хэрэглэж гин дахиад юу гэдэг юм япон хэлэнд ингэж хэрэглэж гин гэдэг дээр тэр анас яг ямар байр суртаа байгаа вэ гэдэг жишээнүүдийг авч үзлэхийг тайлбарлаа тайлбар ашиглаад байгаа хгүй. Тэгэхээр энэ бол нэг тийм эндээс бол нэг юм нэг гоё юм харагдах нь юу вэ гэхээр хэлний тухай философийн судалгааны арга зүй ямар байх вэ гэдэг асуулт гараад ирж байгаа. Тэгвэл энэ асуулт нь бол хэрвээ бид 1960-аад оноос өмнө ч юм уу те яг тэр анх ихэнх үед нь бол юу хэрэгсэн бэ гэвэл хаар гоопрох байх хэвээр өөрөөр хэлбэл самчир философи гэж ярьдаг шээ бид нар самчилтераас угаад дээшээ харж байгаа л санах хэвээр гэж хариулах байсан бол одоо бол юу гэж хариулах нэг үндсэт бол тэр апроер хандлагатай туршлагаас үл хамаарах гэдэг тэр философитл маань хэрэгтэй. А нөгөө үндсэт бол эмпирик дата баримтууд бол байгаа. Энэ хоёр туулийг хоёулаа юм зэрэг биш харин ч гэж эвэн зүгээрээ ажилладаг гэсэн авч хүртэл яг нэгний тухай хэсэгт гараад ирсэн байгаа. Тэгээ энэ зурлаад эхлээсээ гадны энэ бүр хэрэглээд эхэлсэн жишээнүүдийг олно. Олж харж бол болж байгаа. Аа тэгээ чи дөрөв хэлсэн тэр айгүй гоё. Их одоо юу гэдэг ихэнх үеийн хэлний тухай философичд яагаад юуж унших шаардлагагүй байсан бэ гэвэл шинэ байсан учраас. Өөрөөр хэлбэл би хэлний тухай философи орж ирэхэд бол би математикийн сурдаа байж байгаа. Фрейгийг мэддэг. Сэлийн Страссныг уншсан. Тэ миний ингээд унших хүрээч нэг үгүй тийм богинохан байж тээ. Байсан бол одоо яадаг вэ гэхээр хүрээ минь өргөжөө томроод хэлж байгаа учраас миний нөгөө нэг reading list маань өөрө гайхалтай давхт болоод хэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол нэлээд тийм сайн үзэл яад үл чи мэдэж тээ. Философийн хувьд бол бид нэр аль нэгэн философитой зөрхөнд бол философийн түүх рүү хардаг. Бүүр ингээд ихэнх асуудлыг бид нэр ярихтаа бүр ингээд тэ бүр эсний грекээс ахвал нааша хүртэл ингээд шүүрдэж генеалогоор нь харж асуудлыг ярьдаг. Хэд тосоо хөвтөл их үдэ бол тэр бол тийм зайшгүй нөхцөл бол байгаагүй. Тэр за за тий энэ удаагийн ярианд багтахгүй байх. Тэгэхээр зэр нөгөө түүхчлэх асуудал бас тийм ач холбогдол өндөртэй байха болсон мэн тий. Одоо нөгөө Карл Попперийг таник ярих болов гэж сая бодлоо да сүлдэн. За. Тийм. Яг хөө. Илүү тоглосоо бол өөрөөр хэлбэл аналитик уламжлалтаа эхлэлтэй учраас тэгээ аналитик уламжлалыг бол бид сансгчтай үед бол шинэ байх гэхдээ бид мэднэ энэ бол өөрөөр хэлбэл сонгодог метафизик сонгодог философийн шүүмжилж гарч ирсэн. За тэгээд сонгодог философийн шүүмжилж гарч ирсэн гэдэг утгаараа бол тэнд байгаа нэр томьёонууд тэнд байгаа хэрэглэнүүдийг ихэнх тохиолдолд
муу хэлбэр хүлээж авах, цаанаар хэлэх юм бол ашиглах шаардлагагүй гэж үздэг. Тэдгээрт бол ишлэлтэй амсан. Нэгтүүдээс бол хэлгааштай түүх. А тийм учраас энд бол нэг тийм түүхэн судалгаа бол байгаа. Гэтэ түүхэн судалгаа бүр тэр эртний Грекээс эхлэхгүй нааш ашиглах, нааш нааслахтай бол яг наашлаа гэдэл карта милес бол Джон Стюарт милес. Та энэ ярилцлагын төгсгөлд одоо явж байгаа судалгаагаа хэлийн тухай философтой одоо хэлийн тухай философ нэгд ярьсан юм чинь. Тэгээд бас одоо сонсож байгаа хүмүүс яг одоо өөрийнхөө хийж байгаа судалгаанаас цус одоо дурдж хурж болов. За яг одоо бол за тэг нөгөө юунууд ээ? Одоо чинь Harry Potter за тэгээд яаж вэ? Sherlock Holmes зэрэг нэрнүүд байгаа шүү дээ. За энэ нэрнүүдийг бид нар бүгд мэдэн ер нь энэ нэрнүүд бол одоо тэр fictional character-ийг бол тэмдэглэж байгаа. Тэгэнгүүт энэ нэртэй өгүүлбэр одоо чинь ямар байна? Harry Potter ухаантай. Нэг бол Sherlock Holmes шалмгаа зэрэг өгүүлбэрүүдийн утга ямар байх вэ? Утгыг нь хэрхэн тодорхойлох вэ гэдэг асуултыг бол сүүлийн үед нэлээд сонирхож энэ чиглэл рүү юм уу да харж байгаа. За тэгээд энэ явж байгаа тал мэдээж өргөжүүлж цаашаа харна гэж бодож байгаа. Яг нь инженеэр бодоход жишээ нь өө тэр Шерлок Холмс гэдэг тэгэнгүүт энэ чинь Шерлок Холмс гэдэг тэр дүрийн илэр хийлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь одоо утгатай одоо утгатай юм байна шүү дээ гэж бодож чинь Шерлок Холмс чалмгаа гэдэг нь үнэн бодлоо гэдэгнүүд яг нэг хэл бодит ертөнцийн хоорондын асуудал яригдэн шүү дээ. Тэгмээд Шерлок Холмсын ертөнцийн бид нар хаана авч тавих вэ? Ингээл нөө метафизик рүү орж ирээд ингээд явдаг тийм чиглэл. За шашин бол philosophy of fiction руу судалгааны ажиллагаа олж гүнзгийрүүлэхээр төрөлдөж байна. За. За empty names гэж ойлгов. За энэ тухай та нар өшөө тусна гүнзгий яриулах нь илүү сонирхолтой байна. За эхний ажиллаг цагаан харсан ч гэсэн яг энэ үрээд сэн дээрм шиг байна. Баярлалаа. За, намайг урьж ярилцуулсан баярлалаа. Амжилт хүсье.